Би өчигдөр 47 найзыгаа Facebook-ээс хаслаа. 31-р хүмүүс нь таны бодцоо шиг жинхэнэ хүмүүс биш үгүй. Зохиомлол нэр зураг ашигласан хуурамч айгууд байсан байна. Бид энэ удаагийн селфи ток нэвтрүүлгээр дахин орчиндах таны заавал мэдэх ёстой асуудлын талаар дараах хэрэгмүүдтэй ярилцлаа. Уулзаж танилцъя, очоод уулзахаар тэр хүн огт тэр хүн биш. Надруу ингээд дансаа нэртэйгээ банктайгаа явуулснаа. Ийм иймэрхүү мөнгө явуулаач гэд. Ер нь л нэг бусдад хар санаа хэтэрч гисэн тийм хүмүүс Facebook хамгийн их төвтэй байна. Утсаа гаргаж ирээд зургийг дарж бичлэг хийдэг болчихсон. За тэгээ тэрийг олон нийтийн сүлжээнд тавина гэж сүрдүүлдэг. Үндсэн хаяг дээр бүх зургийг одоо садар самуунтай холбож охиндуу явуулна. Надаас жоохон бүр 5-6 дугаар ингээвчүүдээс хадлаад бүгдээрээ Facebook таны захин ертөнцөөр үжиж байгаа зүйлс эрүүл биш байгаа бол энэ нь таны харилцаа хандлагад нөлөөлдөг. Монгол улсад 2.1 сая Facebook хэрэглэгч байгаагийн 40% нь хуурамч гэвэл та итгэхгүй. Тэгвэл эдгээр Facebook-ийн хуурамч хаягууд та болон таны үр хүүхдүүдэд ямар аюул занд учруулж болох вэ? Facebook бол маш олон давуу талтай, маш чухал, маш хүчтэй харилцааны хэрэгсэл. За одоо юу гэдгийг Facebook-аар танилцъя гэж тэгдэг. Facebook-оор янз бүрийн болох бүтггүй зар тавих, уулзаж танилцъя гэдээ очоод уулзахаар тэр хүн огт тэр хүн биш, тэр фейсбүүкэн дээр тавьсан зурагтай хүн биш, өөрийнхөө танилцуулгыг буруу хийсэн. Тэрний ард хүчирхийлэл, гинт хэргийн шин чанар. Гэхдээ ямар ч зүйл зохистой хэрэглээ гэж байна. Хэрвээ зохисгүй хэрэглэх юм бол фейсбүүк бас их аюултай шүү. Үнэндээ бол одоо олон хүүхдтэй эцэгчүүд бол энд санаа зовж байгаа. Бидэнд хэлэхгүйгээр эдэр маань энэ асуудалд хөтлөгдөөд явчихад байгаа байхгүй. За жишээлх юм бол сүүлдлэхэд 15 настай охин хуурамч фейсбүүк аяг нэгэд нэгэн залуутай танилцсан. За танилцаад уг залуутай харьцчих явцдаа охин өөрөө селфи зурга залуулаа явуулсан байт. Тэгэхээр бид бүгд өөрсдийнхөө идэж ууж байгаа зүйлсийн хаан үр дүн. Бид нар шарсан, төлсөн хоол байнга гэх юм бол энэ нь бидний биеийн эрүүл мэндэд сөргөр нөлөөлдөг байгаа. Яг үн шиг таны захин ертөнцөөр үзэж байгаа зүйлс эрүүл биш байгаа бол энэ нь таны харилцаа хандлагад нөлөөлдөг. Онцгойлон таны өсвөр насны хүүхдэд. Тэр селфи зургийг ашиглан охины үндсэн хаягийг болоод үндсэн хаяг дээрх бүх зургийг охин руу явуулаа. За одоо чи над руу нүцгэн бичлэг явуулахгүй юм болвол би энэ зургуудыг чи ээж аав, найз нөхөдлөж явууллаа шүү гэж занл хэлсэн баг. Өсвөр насны хүүхдүүдийн сэтгэл зүйн хамгийн том охины онцлог бол даган дуурайх байдаг баг. Манай үеийнхэн тэгээд надаас жоохон бүр 5-6 дугаар ингээвчүүдээс хадлаад бүгдээрээ та Facebook, social одоо захин ертөнцийн цэг маш их өргөнөөр хэрэглэж байгаа. Тэгэхээр харамсалтай нэгэн зүйл юу гэхээр захин ертөнцид та бидний хүүхдүүдийг сөрөг буруу зүйлсөөр уруу татах зүйлс маш их байна. Facebook-ийн найз манад руу мессежчээд найздаа туслаач хахад их хэмжээний мөнгө хэрэг болчлоо гэж мессежчсэн. Тэгээд над руу ингээд дансаа нэртэйгээ банктайгаа явуулснаа. Ийм иймэрхүү мөнгө явуулаач гэд. Ер нь нэг нөгөө хэлэх юм бол Facebook орчинд аль ухамсар дорой хүмүүжил даагуур төлөвшөөгөө бас ер нь л нэг бусдад хар атгах санаа хэтэрч гисэн тийм хүмүүс Facebook-т хамгийн их идэвхтэй байгаа нь үнэн биш. Тухайн үед миний дас тийм хэмжээний мөнгө байхгүйсэн болохоор би явуул чадаагүй. Тэгсэн чинь нэг хэдэн минутын дараа тухайн найз маань Facebook статус дээр яна энэ би биш шүү ингээд миний Facebook хакд болоо зөндөө их хүнээс мөнгө авцсан байна гэсэн статусыг хараад би ингээд амар санаа зовод бас дээрээс мөнгө явуулаа гэдэг аюу баярлсан л та. Үг номондоо бол энэ Facebook орчин бол бидэнд танин мэдэхүй. За уран сохол. Одоо сайн сайхныг үлгэрлэн дүүрэлж байгаа хүмүүсийн ажил үйлс, одоо гоозун одоо мэдлэг, боловсрал, соён гээгэр үл ёстой шүүд. Гэтийн бүхэн маань одоо арчигдаад ерөнхийдөө л ер нь тарих угаах хандлагатай болсон бол би одоо их уран бүтээлч юм хөдөл маш их харамсч идэг. Тийм хүмүүсийн хувьд бол Facebook орчин гэдэг бол ерөөсөө хүнийг боловсрох, гэгэрэх, ямар нэг иймийг ухамсарлах, ухаан мэдлэг нэмэх, төлөвшөх тийм арчин ерөөс юм биш. Хүмүүс ерөөсөө сүүлийн үед өөртөө таалагдахгүй ямар нэг юм болох юм бол утсаа гаргаж ирээд зургийг дарж, за бичлэг хийдэг болчихсон. За тэгээ тэрийг олон нийтийн сүлжээнд тавина гэж сүрдүүлдэг, эсвэл бүр тавьдаг. За нөгөө тал дээр худал гүжирдлэг, одоо буруу одоо нотлогоогүй тийм мэдээллийг тавьж байна. Тэрэнд хүмүүс амархан үнэмшиж байна. Уул нь аливаа юмд хүн үнэмшихийн өмнө эргэлзээ гэж юм байдаг юм байна та. Хамгийн амар нь тэр тухайн үед ингээд надруу мессеж бичсэн хүмүүс яг миний найз шиг тийм нэг дотн яриа өргөнүүлж надруу агай их тийм юм бичиж байгаа мөнгө асуусан. Би бүр ингээд яг тэр хүний мөн л гэж итгэсэн. Бүтгэлэг сүрдүүлэг амиа хорлолт заллан садар самунг
Эдгээр бүх асуултууд та бидний ашиглаж байгаа энэ Facebook захин орчноор дамжин танд болон таны үр бүтээлд зам хийсээр. Тэгвэл эдгээр асуултыг бид хүлээн зөвшөөрч чимээгүй өнгөрсөөр л байх уу? Тэгэхээр эцэг эхчүүд ээ, үр хүүхдийнхээ үзэж харж байгаа зүйлсээр та анхаарал хандуулахгүй бол таны хүүхдийн үзэж харж байгаа зүйлс таны хүүхдийн ирээдүйн амьдрал, түүний зам байдал, харилцаа хандлага дээр асар том нөлөө үзүүлсээр байна. Ялангуяа танихгүй хүнтэй харьцах үедээ фото зураг, видео бичлэг эзэж битгий явуулаарай. Facebook-ийн share гэдэг товчлуур таныг бусдын нэр хүндэд халдсан болгож, зам эсэргээрээ хэн нэгний амьдралыг оронгоор нь өөрчлөх тийм л хүчтэй. Юу нүн ч вэ, худлаач вэ, бусдын нэр хүндэд халдсан ийм муу муха мэдээлэл битгий цааш нь түгэж байгаарэ гэж амжилтan гомдоор байна. Бүгдээрээ олон нийтийн сүлжээнд ашиглаж байгаа цаг хугацаагаа өөрсдийн хөсөл мөрөөдөлтөд хүрэхэд зарцуулцгаая. Бид нар энэ Facebook орчноор зөв зөвхөстэй хэрэглэх цаг үе бидэнд ирсэн байна шүү. Хэрвээ таны найз чинь ингэ захин бүтэнцгийг ашиглаж танаас мөнгө асуусан бол заавал ингэ өөрөөс уугаар уцаарч ч юм уу тийм амт харилцаагаар баталгаажуулж ич мөнгөө явуулж агаарэ. Амьдралдаа хизээч таардж байгаагүй. Таны хувьд хинч биш тэр хүмүүс таны хувийн орон зай руу халдаад явж байгаа хэрэггүй. Та өөрийгөө хамгаалах, бусдаас тусгаар байх бүрэн эрхтэй. Тийм болохоор тэр таних танихгүй олон найзуудын хөөцөлтөө зүгээр л амьдрал хийгээд сэтгэл тайван сайхан амьдраач гэж. Хятад, Орос гэх мэт интернетийн хатуу цогцолтой зарим улс орнуудад иргэдэн хуурамч мэдээлэлд өртөх эрсдэл маш бага байдаг байна. Эргчлөөд бидний цөөхөн монголчууд захин болчин замраагүй зогсгүй эргэлсээр байвал цаашид бид нарт юу тохиолдох вэ? Хамтдаа эрүүл аюулгүй интернетийн иргэлийг бий болгоцгоё.